Хей, за сайн байцгаана уу? Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За, влогер Бэлгүн байна. Шинэхэн влог эхэлж байна манайхаа. За, ямар влог эхэлж байна вэ гэхээр, за влогоо жоох илүү сонирхолтой болгохын үүднээс миний би энэ жилээс бас нэг өвлийн ice drift-ийн цуврал тэмцээнүүдэд оролцохоор болж байгаа. Тэр нь ямар ямар тэмцээнүүд вэ гэхээр Улаанбаатар хотод хоёр тэмцээн, Дархан Эрдэнэтэд бас нэг нэг тэмцээн болно. За, тэгээд нийт дөрвөн тэмцээнд оролцохоор болж байгаа. Аа за, миний хувьд болохоор Ice Drift зориулаад GZX Air Mark гэдэг машиныг ерөнхийдөө зориулж гаргаж ирж байна. За, тэгээд эхний тэмцээн болохоор Монголын мэргэжлийн спорт автомашины холбооны дэргэдэх GZX гаражаас зохион байгуулж байгаа. За, тэгээ би яг одоо бас машиныхаа стикерийг наагаад ерөнхийдөө одоо бараг нэг 90% та орцсон байж байна. За, тэгээд за Java Design гээд миний машины гаднах өнгө үзэмж стикер дизайн дээр ерөнхийдөө хамтран ажиллаж байгаа. За, дан ганц одоо зөвхөн миний машин гэлтгүү. За, миний бас ажил төрөлхтөө бас холбоотойгоор олон жил бидэд бас салшгүй хамтын үйл ажиллагаа явуулж байгаа ийм газар байгаа. Java Design гээд бүх төрлийн хэвлэлийг хийдэг ийм газар. За, One Auto бол яг хаа манай ажлынх. За, тэгээ Hobbit хүнэг гээд ингээд ийм GZX 90 20 58 хоровтой ийм машинаар энэ 25 оны цуврал дөрвөн тэмцээнд оролцох болно. Тэгээд бүх цувралууд дээр влогоор уулзах болно. Тэгээд за, бэлтгэл дээр бас энэ чинь бас нэг жоохон жоохон шархнууд авсан. Энэ хонхоосон, энэ хонхорхоо гаргасан иймэрхүү жоохон жоохон шархнууд бас энэ машин дээрээ авсан байгаа. За, тэгээ миний хувийн дугаар 85 хувийн дугаартайгаар тэмцээнд оролцож байгаа. За, тэгээд 2019 оноос хойш тасралтгүй бас YouTube хийж байгаа учраас машин дээрээ бас YouTube-ийн логог оруулж өгсөн байна. Тэгээ миний YouTube channel-ийн бас энд нэр энд байж байна. За, тэгээд Instagram маань энд байж байна. За, дээвэр дээрээ ингээд 85 гэсэн дугаар ингэж оруулж өгсөн байгаа. За, тэгээд маргааш өнөөдөр 17-ны өдөр 1 сарын 17, маргааш 1 сарын 18 GZX Garage-аас зохион байгуулж байгаа Ice Drift 2025 тэмцээн маргааш эхэлнэ. Тэгээд нөхөө төмрүүлгээрээ Ice Drift-д оролцоно. За, мөн бас цуврал бүх тэмцээнүүдэд энэхүү машинаараа оролцоно энэ жилийн хувьд. За, тэгээд влог хийж байгаад гэв гэнэт бас Ice руу өөрийгөө бас сориод үзье. Тэмцээн уралдаанд бас ороод үзье гэдэг үүднээс нэг машин бэлдээд гаргаад ирлээ. Тэгээд хэдүүлээ тэмцээн дээр уулзацгаая. За, манайхаан өглөөний мэнд. За, өчигдөр ерөнхийдөө машиныхаа стикер энэ тэрийг наагаад бэлэн болгосон. За, би яг одоо Монгол 63 Raceway дээр ирсэн байна. За, тэгээ сая хэд хэд удаа бас зам дээр гарч үзлээ. Замын хувьд бол ерөнхийдөө нэлээд зууран байна. Яг миний хувьд бол тэгж бодогч, бусад тамирчдын хувьд ямар бодогч байгааг мэдэхгүй байна. Гэхдээ ер нь ихэнх л машинууд, ихэнх л тамирчид ерөнхийдөө зам зууран байна гэдэг тэгж байна. За, цул мөс болсон байгаа. Нэмж өчигдөр орой бас замаа усалж хөлдөөсөн. За, өнөөдрийн хувьд 80 гаруй тамирчид 2025 оны хамгийн анхны тэмцээн буюу GZX Garage-аас зохион байгуулж байгаа тэмцээнд оролцож байгаа. Тэгэхээр маш олон тамирчид ерөнхийдөө энэ тэмцээнийг зорж ирж, за хөдөө орон нутаг дархан Эрдэнэтээс тамирчид ирж оролцож байна. За, Улаанбаатар хотоос бас тамирчид оролцож байна. За, ингээд тамирчдын зогсоол бол ерөнхийдөө бараг дүүрсэн шахуу. Маш их машинууд, маш их тамирчид. За, манай Дарханы хэд энэгээр бас зогсож байгаа шиг байна. За, амжилт, Дарханыхаа амжилт. За, Дарханы тамирчид. За, энэгээр бас. За, мэдэхгүй, энд бол ерөнхийдөө клубүүдээс ч оролцож байгаа, хувь оролцож байгаа гээд маш олон хүмүүс, таних мэдэхгүй бас зөндөө хүмүүс байгаа. За, энэ А207, А206 гээд одоо энэ А-гаар эхэлсэнгүүд бол анх удаа ерөнхийдөө тэмцээнд орж байгаа тамирч тийм А сэртэйгээр энэ юуг өгж байгаа. За, манай Уугаа байна. За, Уугаа, сайн сайхан юу, өглөөний мэнд. Влог явж байна. Хай влог. За. Зам хэр байна өгшөө? Ингээ харчих нар гялбаадах шиг. Зам өнөөдөр жоохон гулгаатай байна. Гулгаатай байна. Эргүү байна. Ааха. Аа, микгүй. Замын хувьд ерөнхийдөө яг эхний оролт моролт хэсэг дээр нэлээд юм түрээтэй байгаа шиг шүү дээ. Харин тий, жоохон эвгүй л байна. Эвгүй орчвол түрээд жоохон тийм байгаад байна өнөөдөр. Нар мар жоохон дийчлэхээр өөрчлөгдөж жоохон зам энэгүүрэл байх өнөөдөр. Мэдэхгүй, ер нь өчигдрийн хувьд бол жоохон дулаахан байсан, илүү гулгаатай байсан. Өнөөдөр бол жоохон зуурсан хэрнээ урд дугуй түрээд байна. Тэгээ хойд тал нь зуураад байгаа болохоор түрээд ээж магадгүй л гэж бодож байна. Ямар ч байсан тэгэл тухайнх нөхцөл байдал тааруулаад явна даа. Оранж тиймээс хэдэн тамирч орж байна? Оранж тиймээс 3 тамирч орж байгаа. 3 тамирч орж байна. Тий. За, тэгээд оранж тиймийнхээ бас баг хамт бас амжилт хүсье. За, баярлалаа. Тэгээ энэ тэмцээн уралдаанд орж байгаа бүх тамирчиддаа амжилт хүсье. Бүгдээрээ тэмцээн уралдаандаа гоё оролцоорой. За. За, тэгээд клубүүд тамирчид энэгээр. За, хуучин бол ингээд энэ дээшээгээ гардаг байсан бол энэ удаагийн зам доошоогоо болж гисэн. Одоо тэр хэсгээс ингэж гарч байгаа. Гараа. Ингээ яваад тиймээс нь тэнд ерөнхийдөө дуусах жишээний явж байгаа. За, өдрийн мэнд Баска, өглөөний мэнд. Өглөөний мэнд. За, сонь сайхан юу байна? Тайван сайхан та байж лээ. За, өнөөдрийн хувьд ерөнхийдөө улсын аваргуудыг бол тэмцээн уралдаанд <laughs> болоо гэсэн байгаа. Хичээлтэй. Аймар эмзэг хүнд биш үү? Сэтгэл санаа тийм байх чи. Өнөөдөр ямар үйл ажиллагааг Өнөөдөр гараан дээр зохион байгуулалт тал дээр гараан дээр зогсчихдаг. Баска, энэ гараа хэсэг ер нь нэг жоохон зууралттай байгаа нүгүү юу? Ер нь бол зууралтай шүү дээ. Урд Гоё мөстөө ер нь гоё зуураад. А урд дугуй түрж байгаа бол жолооч таны чадвар л гэсэн үг. Ааха. Чиний урд дугуй түрээд байна гэлөө. Жаахан түрээ. Жаахан түрээ. Ойлгох гол гэж. Харин ойлгох гол гэж чинь тэгээ жоохон газтал орох хэрэгтэй юм шиг нь тий. За, амжилт. За, нэг өглөөний мэнд. Өглөөний мэнд. За, хэдэн тамирчдаа соогоо ороод ирсэн. Тэмцээнд орж байгаа нэг. Орж байгаа шүү дээ наас. Ай аль машин орж байгаа? Тэр 3058. Аа. Тэр шүү дээ. 3058. За, яг 3058 уу? Аа, яг ориг 3058. За. За, найз амжилт. Амжилт. За, шинэ оператортой болсон. Яа. За, өнөөдрийн хувьд тэгээд 80 тамирчин гэдэг чинь бас аймар их тоо өстэй. Аа? Аа тий, ер нь бол анх удаага 80 болж байгаа шүү. Харин тий 80 гэдэг чинь бол маш их тоо. Тэгээд энд бол клубүүдээс тамирчид оролцож чинь дээрэс нь бас яг энэ дрифтийг сонирхдаг залуучууд маань бас хүч түрүү орж ирж байгаа шиг байна шүү дээ тий. За, миний хувьд ч гэсэн ерөнхийдөө бас анхны тэмцээн болж байгаа шиг байна тий. Түрүү жил нэг хальт орсон болсон. За, энэ жилийн хувьд бүр зориулж машин бэлдээд. За, юу яасан? Энэ жилийн хувьд болохоор нэг машин бэлдээ ороод ирж байгаа. Тэгээд дөрвөн цуврал тэмцээнд бас орохыг зорж байгаа. А тэгээд бас миний машины стикер дээр бас хамтран ажилласан Java Design-ийнхаа баг хамт олонд бас баярлалаа гэж хэлье. За, тэгээд энд байгаа бүх машин бас маш гоё өнгөлөг байна. За, тэгээд угаасаа энэ техникийн зөвлөгөөн дээр хэлсэн шүү дээ. Ер нь бол машины техникийн бүрэн бүтэн байдлыг бол маш сайн харж байгаа гэсэн. Тэгээд энэ дээр бол нэлээд сайн анхаарал тавьж байгаа. За, тэгээд влогтойгоо хамтаагаараа тэмцээнд орох уу? Яг хоо өөрөө ингээд дунд нь ороод ирсэн чинь Тэгээ юу байнга одоо бид бүгд ингээд зурагтаар тэр фэйсбүүкээр гарч. Одоо өөрөө орох ямар вэ? Өөрөө орсон чинь жоохон юу байна? Жоохон сандрал байгаад байна. Тэ. Яг ингээд гарангуут ч юм уу жоохон тийм сандрал байгаад байна. Гэхдээ яг тэмцээний яг гар яг нөгөө нэг гараан дээрээ сандралаа дарнаа. Яа тийм 100 татж байгаа орд юм уу яа тийм? 100 татч болохгүй шүү дээ. Тэгээд ямар ч хичээнэ. Аа тэгээд зам бол нэлээд эвгүй болсон байна. Гэхдээ энэ зам дээр одоо тохируулж явахаас өөр ямар ч сонголтгүй болсон байна тий. За, нэг хоёр удаа ирсэн. Гэхдээ эхнийх мэхнийх айгуу өстэй зам тий. Шал өөр өстэй. Бүр ингээ өгж авахад л ингээ яваад. Тэгсэн чинь ерөөсөө ингээд. Хоёроор яасан чи бүр ингээд явахгүй л тэгшрээд лээ тий. Тэгээ энэ жолоочийн л одоо юу л гээл сая баскет тэгж шиг биш үү тий. Тий, аварга маань тэгж шиг тэгээд хичээнэ манайх ямар тач зориод энэ тэмцээнд орох гээд машин дээр бэлдээ гараад ирсэн. Хичээхээс өөр замгүй болсон тий. За, амжилт. Амжилт. За, Тулгаатай ч гэсэн бас амжилт. <laughs> Тулгаа маань бас Дархан хотыг төлөөлж тэмцээнд оролцсон. Биш, нэрээ сониноос Дархан хотын тэмцээн хэдийгээр юм бэ? 2 сарын эхний 7 хоногор л болно гэж. Нөгөө түрүү жилийн нууран дээр юу? Түрүү жилийнхээ нууран дээр. Тэр чинь бас нэлээд том тойрогтой тий. Тийм, нэлээд том тойрогт. Энэ жил одоо энэ Ice Drift 25 оны Ice Drift Дарханаас 11 тамирчин оролцож байна. 11. Тийм. Хөгшин 3 тамирчин байна. Сугараа. Тэгээ Сугараа би Ошоо бид 3 байна. Тийм, бусд нь дандаа дүүнер. Дүүнергээ ер нь гол нь дэмжигч ирлээ тэгээд. Бүгдэнд нь амжилт хүсье. Өнөөдрийн хувьд болохоор Очроод хоёр нэг машинаар яаж байгаа дээр одоо манай дрифтер бол сундлаж байна. Миний машин дээр. Тэгээд Найзын машиныг ямар машинаар болж байгаа вэ? Crown 3054. 54 үү? Тий. Яа, за. Найзын машинаар байна. За тэгээ яв. За тэгээ. Хаан тавьсан машина. 5 дугаартай. 154 хороовтой тий. 104 54 хороовтой. Бас гялгар юм аа. Гялгарын хаа юм аа. Хоёр компани ийм. За. Нэг бол таас гээд. Аа. Тий. Бас яг нөгөө 3-0 ч гэсэн бас өнгө үзэмжтэй байна гэдээ бас. Аа. 3-0 ч гэсэн энгийн мотор ч гэсэн бас өнгө үзэмжтэй байна. Энэ гэрлээ эзэн хагалаач ба. Дүнг сайн хагалчлаа. Өө. Дээрээ. Ха. Аа, хөөрхөө бас. D4 3 0 гэдэг. D4 3 0 байна тий. Ийм мотороор бас дрифт болж байна. Болд юм байна уу? Аа, болж ийн чи ямар ч асуудалгүй. Аа. Явжлаа тий. За. Хүнд гүйзүү авах тусмаа аймар гоё явдаг юм байна. Аа. Анх удаа кронгоор одоо шалгах гал байж тэмцээндээ орох гал. Аа. За. Амжилт. Амжилт, баярлалаа. За тэгээд манайхаа влогтойгоо хамтаагаараа. За энэ удаагийн влогийг би сонирхолтой болгохын үүднээс ерөнхийдөө дотроосоо бичлэг хийгээ явна. Аа тэгээд урд хойноо явахдаа бас ялгаа авахгүй дотроосоо бичлэг хийгээ явна манайхаа. За. <coughs> За манай шүүгч од. За тэмцээн хэзээ эхлэж байна. Влогер бид тэмцээнд орж байна уу? Одоо эхлэж штэ. Одоо эхлэж байна. Хүрлээ бэлтгэлтэй гарсан юм уу? Аа, машин жоохон болохгүй. Болохгүй байна. Одоо За чиний бэлтгэл байна. Үгүй зам нь арай өөр болчихсон. Нэг л түрээд их юм. Машины үг дизайн гоё болсон байна. За амжилт хүсье. Баярлалаа. Шинэ мундаг гэж тэмцүүлж болж чадахгүй шүү. <laughs> 100 оноо л өгнө. За. Бэлтгэл хийж байхад аягүй гоё яваад ирсэн чинь яг тэмцээний өдөр зам аймар эвгүй болчихсон байна. Гэхдээ хичээнэ. За, шүүгчдийн цамх дээр гарч ирсэн. Шүүгчээр Санж Очир Отгонбаяр. Өнөөдрийн Ice Drift-ийн анхны тэмцээний шүүлтээр ажиллаж байна. За, GZX Garage-ийн тамирчин гараагаа хийж шиг байна. Янзаар энэ лайн руу орохгүй. Тэр. Тэн дээр өндөр өнцөг авчих нааш молоо болж. Хоёр лайн байхгүй. Одоогийн байдлаар энэ тамирчин хасах 30 оноотой явж байна. Давартлыг бас бараг авсангүй. За энэ өндөр өнцөг авч наашаа эвгүүтэндээ. За одоо нийт ерөнхийдөө хичнээн лайн байна. За нийт 5 лайн байгаа. За. А лайн 5 лайн qualify буюу нэгдүгээр үе дээр 5 лайнтай. А battle дээр 6 лайнтай байгаа. Тэр нь ямар учиртай вэ гэхээр нэгдүгээр үе дээр шүүгчдийн цамхгийн доор дуусч байгаа. Одоо ганцаарсан явбал тэр хүртлээ 5 лайнтай. А battle дээр болохоор одоо тэнд нэг лайн байгаа байхгүй юу? Одоо тийм дугуйнуудын тэнд доор тий. Тэн дээр нэг лайн аваад нийт 6 лайнтай байгаа. А нэг лайн 15 оноотой. А battle дээр бол лайн оноогоороо 90 оноо цуглуулна. Хоёр шүүгчээс ерөнхий явалт тэ scale тэгшрэлт засаа гэдгээс хоёр шүүгчээс 10 оноо аваад нийт 100 оноотой. А гэхдээ лайныг бас авч ийн гэхээр шууд бүтэн 15 оноогоо авахгүй. Одоо лайныг талаас авах юм болов уу тэ хагас дутуу авах юм бол 7.5 8 оноо ч гэм үү. Яг эхнээсээ дуустал бүтэн авбал бүтэн 15 оноогоо авах. Окей. Одоо ингээд наадахаа харуулахгүй тэ. Ингээд яг бүтэн лайн аваа явж байгаа машин бол амжгүй байгаа. Дээрээс маш их тодорхой харагдаж байгаа. А 202 Баянбат. Одоо яг энэ тэр нэг ногоон хувцастай хүний залуугийн хажууд бүх юм тодорхой харагдана. Одоо ингэ авахгүй байгаас. Одоо чамд бол харагдаж байна. Над юун дээр харагдахгүй байна. Тийм байгаа. Одоо тэгэнгүүт одоо энэ line саяны энэ line дээр гэх чинь яг Бондгор дээрээс авахуулаад хойд дугуй орохгүй бол а Бондгороосоо наашаага ингэ жоохон уруу болохоор хүссэн хэсэг машин гулсаж орж ирдэг байхгүй. А тэрийг бол бид нар авч байгаа тооцохгүй байгаа. Яг Бондгор дээрээс л бүтэн тэр хойд хоёр дугуйгаар орж ирдэг. Аа, энэ line байхгүй гарч иж байхгүй. За. За, манайхаан эхний нэгдүгээр үе эхэлсэн. Нэгдүгээр үеийнхэн гарааг хийчлээ. За, эхний хоёр гарч байгаа, нэг хүн хоёр гарч байгаа. Эхний гаралтан дээр бол ер нь нэг жоохон line аа эхний line аа нэг жоохон их эвгүй авчих шиг боллоо. Хоёр дахь line бол дажгүй болсон. За, манайхаан. За, нэгдүгээр үед бас одоо хоёрдугаар үе эхэлдэг чинь battle ын үе. За, battle ын үед дээр нийт 85 85 тамирчин оролцсоноос за миний би 3-аар орж ирлээ. За, тэгээ одоо нэг хоёр тамирчны нэг тамирчны нэг battle ын дараа ерөнхийдөө гарах гэж байна. За, би эхлээд урдаа гарах юм байна. Тэгээд ямарсан тэмцээн уралдаанд амжилттай оролцож байна. За, тэгээд миний battle ыг бүгд хамтдаа харцгаая. За. Тэгээ энэ манай энэ найз ингэж шүү дээ. Нэг спонсортой л орсон юм байл лээ. Тэгээ мөнгө авчихсан. Би ингээд яаж ороо зураг авахууч гэсэн шүү будаад байгаа юм. Баярлалаа. А нэгдүгээр үеийн өндөр оноо 500 мянган төгрөг шүү. Гуравдугаар сая төгрөг. За нэгдүгээр хоёрыг аваад ирлээ. Энийг өстө сонио хоёр гар үзсэн сая. Гэтэ өнөөдөр яг нэрийг нэлчээ дараа нь хэлье. Гэтэ тэр хүн лайн авалт тэр явуулт үнэхээр яг нэг яг ингээд нэг явж байгаа юм шиг бүх явуултаа чигт хийсэн бас айгүй мундаг байлаа. Өргөмжлөл таны Монголын мэргэжлийн спорт ад хүчний холбооны дэргэдэх GZX Garage Ice Drift Battle 2025 тэмцээнд ив зориг хурд хүч аваад самбаагаа дайчлан амжилттай оролцсон баяр хүргье. Тэргүүн байр эзэлсэн Orange Team клубын тэргүүн Гүнбаян. Тэгээ манай энэ хүн Монгол улсын аварга спортын мастер мундаг хүн л дээ тэгээд. Яа, тэр Хасгал байсан. Энийг тэр 32-оос зайлуулах байсан юм. Мундаг болж. За. Бүх явуултууд аймар мундаг байлаа. Хоёрдугаар орж ирлээ. Хэдлээ. Үнсэлцээ. Намайг аваа. За хоёрдугаар байрны шагналын сан сая 500 мянган төгрөг. За өргөмжлөл гоншил бол толгой баатал маатал ингээд 2025 мав гэдэг ингээд явж байна. Айдрифт клубын тамирчин Наранбаатар. Аа нөө. Чи арай их олон машин. Арай их олон. Манай энэ эхнэр нь байхгүй жоохон илүү өнөөдөр бас медаль авсан. Өө энэ чинь гүүн биш. Уугаа. Үгүй уугаа. Оо чи коров авч байгаа шүү. Тийм шүү дээ. Оо хоёр Би бас андуураа сая. Уугагийн коров хийш өгчтэй. Миний очиж байгаа юм шүү. Телефон алдсан дээр үг хэлчих. Ой ой болоо. Оо болоогүй. Дураарай. Аа дураарай. За энэ Уугаа машиндаа олчихлоо шүү. Наранбаатар гэдэг хүнийг би бол одоо нэг цогцомоор байна даа. Яг л нэг өвөл зун гэж ялгадгүй. Спортын мастер, дрифт мастер ч юм уу энэ олон жил энэ дрифтээр явсан гээд ямарваа нэг юм хүнийг ч юм уу ялгаж чаддаггүй тийм ийм мундаг чанартай. Аа тэгээд энэ хүнд хоёрхан зүгээс зүгээр баярлалаа л гэдэг. Бүгд өрөөл өгч чадахгүй. За тэгээд баярлалаа. Өргөжлөө л гэж байна. Өөр юм юм. Зүгээр зэ. За. За. Нара! Баярлалаа. За. Удлаа надар. Ой, сэтгэл ханамжийн манайхаан. За. Янз янз. Ирсэн хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Эсэргүүцлийн хүйтэн гэж тоохгүй ирээд манай тэмцээн уралдааныг үздэг. Манай дрифт хайртай бүх залуучуудаа бүгдэнд нь баярлалаа. За, манай нэг юм чи. За тэгээ нэг юм анзаарлаа. Мастерууд байд юм байна. Дарханчууд угаасаа л айс дрифтээ сайн юм байна. Яг үнэндээ. Яг үнэн. Үнэхээр мастерууд маань мастеруудаа хамгааллаа. Дээрэс нь Дархан хотын залуучууд тий. Үнэхээр дандаа очир лавг сугараа халзаа биш шүү. Манай ах нар мундаг. Ар араас минь төрж байгаа залуучууд зөндөө шүү гэдгийг харуулж чадж байна. Баярлалаа. Манай мундаг мундагуд бол байгаа шүү. Өнөөдөр очир лавгтаа баярлалаа. Халзаадаа баярлалаа. Халзаа байгаа биш. Халзаа сугараадаа үгүй мэдчихэж та. Сугараадаа баярлалаа. Мэдээж та бүхэн маань мундаг шүү. Та нар маань мундаг байсан тулдаа бас ийм мундаг тамирчид дүү нар гаргаж ирж байна. Монгол улсад Ice Drift гэдэг юмыг бас хөгжүүлж чадж байгаа шүү. Баярлалаа найзуудаа. Чи дүүр бол чи дүүр болоо. За манайхаан. Нэгдүгээр байрны машины түлхүүрийг бараг өөрөө аваад кармандаа даранд орчвол гоё юм шүү. За. Crown автомашин буюу 500 мянган төгрөгийн шагналын сантай. Уугаа задлахаар бол хэлээрэй. Баяр хүргэе. Ой ой ой. Уугаа шийтгэв короны шийтгэв. За. За аваргууд урдаа сууч. Тул дээрээ та нар одоо анх удаа мэдээд Ой, Манай гарааны хоёр улаан хоёр хаашаа. Өскөө. За сууч байна. Би одоо цомоо ирсэн юм ааш. Дайдаар нусгаж байна. За. Зураг дараарай. Үгүй зүгээр сууч. Яа. За, өөртөө. Аль руу наа. Ийш ийш зүгт бүгд ийш. За нийтээр л урагшаа. Яг долигоо бий. Анх эдэлтэн гарчаад. За, авч гинөө. Одоо давъя. За. За за за. За. Дахиад авчих нэмгээ. Нэмгээ чи өнөөдөр бас ямар мундаг байв аа. Уугаа хийш айгуу өвдөө. Одоо ах нартай хийж амар лаг. Хаш гадаа хөөцөн байна. Ах нартай хийж юм байна. Тэр дууссан шүү дээ. За. Баярлалаа. Алга ташиггүй мөндөө. Чи өөрөө л. Баярлалаа. Хамгийн Баяр хүргэе. Баяр хүргэе. Сүгэ. Баяр хүргэе ахан дүү. Баярлалаа.